энэ тоглоомын талбай дээр хэлэхдээ ингээл 7-8 байрны хүүхдүүд ирж энд нэг жоохон дэр тоглож бусдад нь ямар ч тоглоом зай байхгүй. Тэгээ нөгөө цэцэрлэг юу байхгүй ойрхон бүгд одоо ингээл явхад маш хэцүү. Нэг жижиг талбайд маш өндөр барилга барьж тэрнээсээ ашиг олох. Тийм. Тэрнээс тэр барилгад амьдарч байгаа иргэд хэр ая тухтай амьдрах бол хүүхдүүд нь хаана цэцэрлэг сургуульд явах бол ямар замаар явах бол гэдэг ерөөсө тооцоолоогүй. Тэр мадуу манай Баяндүрх дүүрэгт байтугай манай Улаанбаатар хотод ер нь өндөр байшин. Одоо ер нь ямар ч хэрэггүй. Биднэрт талбай л байвал иргэдийнхэн явах сайхан чөлөөтэй замыг л бүрдүүлж өгөх хэрэгтэй.